Nokia, Uzuchu, Adidas Brand, VTF Kampan, Hamtrum Butel, Neftrud İnşuk, Rapper, Disan, Bekar Tebdin, Rapper, Çeku, Bekar Tebdin, Rapper, Ratabaz. Гуравдугаар ангиас хипхопыг сонирхоод дөрөвдүгээр ангиас оролдож эхэлсэн. Тэгэд яг 14 настай дэ мэржлийн студид очиж дуу бичүүлж үзчихсэн. Хоолойныхон темпиг үзчихсэн. Тэгэд яг өөрийнхөө сонгосон аянд YouTube-аас free аяа яваад тэгэ тэр аян дээр өөрийнхөө бичүүгээр анх явж үзчихсэн. Тэгэл ер нь гайвуу санагдаал тэгэ боломж юм. Тэгэ надад таалагдал. Тэгэл ерөнхийдөө бол хипхоп гэдэг зүйл жоохон тийм хипхопыг ерөнхийдөө бол тэгэд хийж эхэлсэн. Оролдож. За 151 дугаартай лавс Огсро. За манай хамгийн залуу оролцогч юм биш үү? Яг л 16 таа. Яг л 16 таа байна тий. Баяр үргийн мундаг байна ах нартайгаа их нартай өрсөлдөө тий. Энэ хүртэл явцсан. Хэд дугаартай аян дээр? Яаж тасалж орох юм уу? Яах вэ ихе? Таслахгүй нэг яваад үзье. За тий. Окей. За билээ. Yeah. Хач тасчих чи үлдэх бохо тавруулан том шат пистан нуурын дээрэ тавуулсан би тэр үл түүний дээр бидгэ харуулсан даруулсан би үргэ жори хотонг тити дүүрсэн би аккорон ди тон гэж репит залуучуудаас би арай онто лиг персен цаг би бусдаас шахтонто ин дүүдэг зоргож их хот үлдэх бүлтэг бүсэр бай ингээс их хэл танахгүй илүү байсаар бай дахин дахин дэшгүй би нэг юм бол гарч чирэн зарим хулаа пистан нэрийг барин хүлдэ чирэн танахгүй илүү байсаар бай дахин дахин дэшгүй би нэг юм бол гарч чирэн зарим хулаа пистан нэрийг барин хүлдэ чирэн 16-17 бол миний тактик хэмжээ чиний өмс зүс чи чама тийх хэмжээ амьдрал бол амжигт өрсөлдөө нийтэржээ хэмжээ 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 хязгаар 16-17 бол миний тактик хэмжээ чиний өмс зүс чи чама тийх хэмжээ амьдрал бол амжигт өрсөлдөө нийтэржээ хэмжээ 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 хязгаар За болчихсан юм шүү. За ерөнхийд боцлоо шүү, тэ. Тэгээд надад зөв нэг юм анзаар идэл чи ерөнхийд нэг яг гангстер рэп яг хийхийг оролдож байгаа юм байна, тэ. Тийм ерөнхийд тэгж ойлгож болох уу? Болно доо. Нэг тиймэрхүү чиглэлээр дуулж үзье гэж бодсон. Өмнө нь болохоор нэг old school, new school маягаар дуулчихсан. Одоо нэг жоохон жоохон хард тал руугаа, тэ. Аа зөв зөв. Жоохон хөндрөх гэж байгаа, тэ. Тийм. За за окей. Бас зарим нэг юм дээр бас анхаараарай. Бас хитгий зүгээр юм энгийн юмнууд бас байна шүү заяа. За. Тэгээ нөгөө форм болсон ч юм уу те. Аа. За амжилт хүсье. За. Сэтгэл санаа өндөр байна уу? Тэг яг дуулаа гэж бодож ирсэн хэмжээндээ дууллаа. Тэг сансныг бодвол баг сандарлаа ороод. Тэг яг дуулаа гэж бодож ирсэн хэмжээндээ дуулчаад гараад ирлээ. Сэтгэл санаа өндөр байна уу?
epistrom. Arun zurga arun tüsoyen bol beni takmik imce. Çini ümsü tüsü çin çama kik çimce. Emdil bol samşigt ürsildöni divce. Himce, himce, himce. Hizgar arun zurga arun tüsoyen bol beni takmik imce. Çini ümsü tüsü çin çama kik çimce. Emdil bol samşigt ürsildöni divce. Himce, himce, himce. Hizgar bersu bersin dahçı oru. Бэктруулна хаач таасан чи өдөг гоохон тавруулна том шат пистан үрэн дээрээ тавиулсан би тэр үг түүний дээр бидгээ харуулсан даруулсан би үргэлж өөрийнхөө тунгэн тэдний зүрлэн би аккурамны тун гэж рэпидэг залуучуудаас би арай онто миг барьсан цаг би бусдаас ялсонто энэ зүйлийг сонирхож ихлээд үдийг бүрдэл хийсээр байна ингээд сэтгэл танахгүй илүү хайсаар байна дахин давтаг дэшгүй би нэгэн бодж гарч ирэн зарим хулаа пистан өрийг харин хөдөж ирэн энэ зүйлийг сонирхож ихлээд үдийг бүрдэл хийсээр байна ингээд сэтгэл танахгүй илүү хайсаар байна дахин давтаг дэшгүй би нэгэн бодж гарч ирэн зарим хулаа пистан өрийг харин хөдөж ирэн 16-17 энд бод миний тактик хэмжээ чиний өмсөд үсэн чин чамаа гих чимжээ амьдрал бол амшигт өрсөлдөөний дивжээ хэмжээ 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 хитгар 16-17 энд бод миний тактик хэмжээ чиний өмсөд үсэн чин чамаа гих чимжээ амьдрал бол амшигт өрсөлдөөний дивжээ хэмжээ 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 хитгар Хэмнэлт гаргахыг хүсдэг үү? Тэгвэл та нэг картаар олон брендийн дэлгүүрээс худалдан авалт хийхдээ 10% бонус ашиглаж хэмнэлт хийдэг боллоо. Үнэмлэх хэрэглээг үнэлж урамшуулна. BTF Loyalty Card. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Adidas Brand BTF. Хипхоп сонсож ирсэн гэх юм бол тэгээд ер нь бол ухаан ороход хипхоптой зүг байсан дөө. Төр болд. За ингэдэ бэлтгэл давгүй юу? Дажгүй. За. За яаж яваа тасалж масалж явах юм уу? За тахилт нь баднаас тасраад тэгээ. За баддаг бол тасрахгүй хаа. Эхлээ баддаг уу? Үгүй тахилт. За тэгвэл тахилтаа эхэлж. Мэн үнэ айц уунсэ дэ чэн Гацаа төгөө хараа хотод хацаа нүсэг бүтэж болох тоотан гацаа хоогүй нэмдэрсэн утад гацаа хоогт битэж хараа хотод тас гацаа хооны өдрөн чиндэг хийж аваач юм бас зөвсөж болоо бадгаа эхлэе явчих. За Батган бит орж эхэлж байгаа болоо. Аа бит орж эхэлээ дээ. За. Талц. Шинэ зэрэг хэлэхэд оролт нь бас эвгүй л юм те. Гай бол. Гай бол. Зүгээр л. Тэгээ ханаас тавьчихгүй. Хоёр яваад байна шүү. Хараач юу? Аа. Ингээд яг орох чинь зөв үү те? Зөв шүү дээ. За дөрвөөс нь тавьчих та те. Юм гээл орж байгаа юм шүү дөгнөл та. Хэвээрээ
хийсэж тухаа болох юм хэд та мэдэхгүй хийсэж чиглэж хэлсэн хипхоп юм байгаагүй чадчих болохоо өөрөө нэг юм яаж болох вэ таарсан надад хэрхэж өөртөө маш их таалагдах хэрэг мэс мэс бүр чи чиглэж таашгүй хамнасаа тоосон утаа мэтэр Chavo por su que chantoro Aro o beta toro un boquen bon bachoro Voy un mucho truquet Giriste pichiche de hacer poro Garen pichitur Hiche sachi hiche Hiche hiriku Use el bobo truqui Giris tu sobo yo Upti gori go du toki Hiche tic chigi chitic chico Chavo hobi horo Hoso hobo toton Horo o teten o tofe Batak te? Batak net hachin Dekhet sosche gani gyo chishotnus te Dolun А тийгээ. Чи ихтэй сонсож яах юм? Сонсоод давхарсан юм шиг болж шүү дээ. Сонсохгүй л юм л да. Тий. За тэгэхээр нэг юм байна. За. Оролт дээр л нэг жоох эйгүү орсон. Тий. Чи чи энийг юу яаж лөө? А хаалтаа шатан дээр явж лөө. Гүү. Гүү энэ нэг дөрвөн мөр байгаа бах. Ахал ташитан дээр явж ирсэн аа тий. Аа зөв зөв. Тэрт ганцхан миний ихтэй батсуу шим тогтцондөг гэнэ бацаран хайтай маяг тогтцох ёс төсөй корон дон хатвш тогтцох тогтцох цатай юу би хийх чинь мэдээ чихтэй чихтэй би юу би хийдэг би тахарч чих чим их суу шатдаг сонсох төрөл таник шатны хийхээс сонголтгүй хасуу төд төдөө нэг юм чинь туу бат ямар ч өнөч хөөе нэм бацаа туцтэй бүх шүү бүх төгс гооч тоцсан хэрэг хийхээс тэр хаах хэпцтам мэдхгүй хийхээ чи Chastin botar har pokhnik tum ya chokte tarasan atak kuch usme chikta botar kuch mes kuch mes tum bo chikta kitla tashumus amna ta tosun usam be tos ah chavo kosu ki chantoro ara ko beta toro bo kintum bachoro yosa chikta kuch ki chikta chiche beta toro ara ki chikta chiche ta chikche bitki kire ko kisu bo pokhi ki chikta ko yo bo kitori ko kisu ki kichildik чингэж чигдүү. Саяны орж байгаа чинь тахилт уу? Үгүй. Аа, уг нь яваад байгаа юм уу, тий? Тий. Бадаг амсгаа чинь дуусчихсан тийм, тий. За амсгаа хоёрлаа нэг яваа. За. Манайх яг 16-аас жоох их бичээд өөртөө зоогоод тахын. Харин тий, тий. Яг 16 тав гэж явчих болчих. Хамбелэх батус шим бүтэндөг гэнг босорон хайхын маяг огтцох ёг төсөй коронд нь холбож томсох тогтцоотой юу их хэлэрч мэдээ чихтэй чихтэй би юу их тэмдэг гаргаж чимэг суу шатдаг цосгол төрөл таник шатны хийхээс сонготгүй оцсон төрхөө нэг юм дүүгүй бол ямар ч юм ч үгүй мен бодсоо түцтэй бүх шиг бүхөө түцрээ ч сонсоосан хийсэн ч тохаа бүх пинста мэдэхгүй хийсэн ч бичгэл чи хипхоп юм байгаагүй чадчих болохоо бүх хүнийг дүнья чөтгө тарасан атак хийж өөртөө маш их таарах хэрэг бүтнес бүтнес бомбо чи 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 амаса тоосон остан би том Chavo coso que chantoro Ara po beta toro Un boquim de machoro Voy un que truquet Giriste pichiche Desa el poro Garen pichichur Hiche tachi kiche Bitki kiriku Kuse kupa kuki Hilish tu topo Yo puti gondo tu toki Gichi irtik chingi Chindik chito Chavo hundi Harum Kocho kabus Totem harko Bas etten atopi Takil tekni se mo Takil tinik to sat Nik yuva Хичээдэг чингэж хийдэг чигтэй жаврахын би харам гоц хавстууд харфа багтай надгүй тацаа тэр бүгэн харам гоц тацаа мэдээ бүтэж боёо дотон тацаа хөрүүгүй нэмдэрсэн уртад тацаа хөрүүлт нь мэдээж харах утам тацаа тэр бүгэн харам гоц
цаараа нүхсэг гүтэж буйг дуудан гад цахур үгүй энэ амьдралын уртад гарц хайх үрүүлт нь мэдээж харах удам тас яаж окей за иргэдэг химжээ амьсгаан дээрээ бас анхаараарай цааш та за за тий тий за мэд мэдгүй ямар ч сан зүгээр өөрийнхөө зүгээр боддог зүйлээс л хийлээ тэгээд өөрийнхөө сэтгэлийг хиллээ яг юм өөрчлөгдөг байх уу гал зүгүүний өдрөм тэмдэглэж хэм бэний дэвтэрт ганцхан минийх гих бат усур шин тогтнодог гэнг бас орон хаан ким маяг огтолцож ягтгсэн коронд нь холбош тоглох тогтолцоотой Юри хилэр чин мэдээ чихэлдэж чихэлдэж би Юри хи тэмэг тах гаргаж чих чимэглүү шадаг сосгол дүргэл цайник шатан хийсэр сонготгүй Хорсод төрхгүй нэг амжилт үгүй бол ямар ч оновчгүй Эй мэн болоод үзэлтэй Хөгшин хөгшөөд дүгцгөө одош тусараас байна Хизээж дулхаа болохыг пицца мэдэхгүй Хизээ чин дэж хэлний хипоптин байгаа гүм Чаддийн бол дарахар бүхэр нэг юм түн яч болгийг тарасан адаг хэрхүч Өсөн ашигтай болохыг нүднэс нүднэс бомбор Чисэг гэлцэг гашин үгс Амнаасаа дуурсан Утаан бэ томс Аааа Гэч авал хусан гэч амтуру Арагуу байдал орон бүхэмдэн бачуру Буйн үлтгэд бүгэл Хэрэхтэй бичинчээ байдал буругаар Эргэж итгэр Хэчээ зач ихэлчээ Битгэй хэрэггүй үгсээгүй бол бүхий Хэнээш түлсэггүй ёо бүгдийг өргөд үлдөхий Гэч элдэг чингэч хэдэг жүтгэр Човорхон би хором хүлсүр ховос дулан Хорфогоо сайдан одох би Ганцаараа тэр гүн харан хундуд Харцаараа нүхсээ гүтэж буйг дуудан Ганц байхур үгүй энэ амьдралын уртад Гарц байхур үлд нь мэдээж харах удам тал Ганцаараа тэр гүн харах хун дунд Харцаараа нүхсээ гүтэж буйг дуудан Ганц байхур үгүй энэ амьдралын уртад Гарц байхур үлд нь мэдээж харах удам тал Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Адидас брэнд BTS бүр багта 3 4 дүгээр ингээд шүлэг цөхөдөг байлаа л да. Тэгээ нөгөө шүлгийн тэмцээнд их ордог байсан. А 6 7 дугаар ингээс чойномгойг сонсоо. Тэгээд сүүл холбдөг болоод. Тэгээд сүүл холбдгийг мэдэнгүүтэй хипхоп би нэгээр хийж болох юм байна гэж ойлгоо. Тэгээд ергээд бас тэр үед их хипхоп их сонсдог байсан л да. Яг хөгжиж ирсэн үе. Андрит нам хочется я Отскутить надо, что сейчас я Эти ребята, ты что сия Андрит нам хочется я Отскутить надо, что сейчас я Эти ребята, ты что сия Бүгд мандат хуу микрофоны бага цар сонгохгүй Айтын нүхээ мүү амьдрын шатрууд хүлээгүй Солох мэд шалтар санах товчин мүүдэл зүгээгүй Хүчрүүдэл мүр шаад мүдэн өсөний түрүн жаран дүлээгүй Эйжин гадтэр үссэн бол хорин рүүгүй зүүд үчгэлээ Бигэл мүү айчин халхий дох хатуучан дээгэд бэлээ Агидэг хүн амьдрын бүн байгаа гүдэн өсөөрн тэлээ Ми амтын хаяа хүссэн ямарч даруулахгүй үлдээ Хүдээ хэлсэн харгуш мүдэлтэг талаа болоо гэж хүрсэн хэгээд амжалтаа Осороо гэж үрээшээ төрөөдөө Осороо хатаа гэж бороо цүүг ядах тэгээ сайсаг дүүдөө Хөддэй бурд хороо гарагдахан дуудаа Айчин үүс болон дахтур Үстүүстүүн осороо гэж юмхнаа нь үхэш Хастаа дуудаа гэж сургаадаар Нусаар үүр Өөрийхөө амдэр фигүр Хэзээл гэж зах Чахтыг зүүдэрээ хэнээс чилүү амжилтын түүрін Сүүрін гэж үггүй Бустын асуутал гошу Өлтүүрін дүүрін гэж үггүй Хөдөлтүн гасаа би өчөөрін Сайн гүцэтгэлээ сайныхыг. Аа. За одоо нөгөө. Тэсээ дунд нь алтчлаа яг. Харин яах вэ? Ганзаар. Чи яаж вэ? Залхуурсан. Ингээ өнгөрсөн. Одоо ингээ алтрыг нэгэд хөдөлчлөө. Энэ маш цэвэрхэн явлаа шүү дээ. Тэгтээ нэг үгний сүүлийн бүхсийн нэг мож ахмуу хатсах. За яг тэр нь бол яах. Загтныхаа нөгөө өгөлтэйч. За тэр эхнээс нь. Тэ. Өгөлтэй. Дахин ингээд ал жижиг алдаа гаргачихад дахин орхолтой байм байх алдаа гэхдээ тийм бас. Амрит нам хочется я. Бүхдээ чи бат их хочется я. Амрит нам хочется я. Зин бас. Эчин дэ бат.
За ингээ дөрвөн үйлчлээ дээ хаалтна. Бид ч бас үнэхээр суурхай юм байна. Үнэхээр юм байна. Тэр алдагч нь зайлглаа. Тэр алдааг болон засчихлаа. Дахиад нэг ихнээс нь явчих уу? Салахгүй муу? Болно аа. Жи энэ жакулес асуул яа дэ. Дахиад нэг явчихгүй юу? На тий. Гэтэ зөвхөн юугаар л явчих тэгвэл бадгаал явчих. Lighters. Үнэхээр бас шаргау байла. Тэмцчиж болж явла. Хэлсэн харгуул шин гэрэлтийг тоглаа болоо гэж хэлцүүлээ хийгээд авчаалаа олоо гэж үрээч төрөөд хоцсоо цаасаа гэж боруу зүг ядах тийгээ сайсаг дүүдөлд бод дэй бор хорог аргадаг нь тулаараа ч дүүс болсон даалтур бүтэвт юм уу гэж өмх нар юм гэж бос даалтур сараа гэж сургаалаар нь юсар үр өөрийнхөө амьдрыг үр хэзээ нэг цаг чаддаг зүйлэрээ хинээс ч илүү амжилттай түүрэн сүүрэн гэж үгүй бусдын асуутал гошуу гол дүүрэн дүүрэн гэж үгүй хотлолтын гасаа би үзөөрнө. Хэмнэлт гаргахыг хүсдэг үү? Тэгвэл та нэг картаар олон брендинг дэлгүүрээс худалдан авалт хийхдээ 10% бонус ашиглаж хэмнэлт хийдэг боллоо. Үнэмж хэрэглээг үнэлж урамшуулна. BTF Loyalty Card. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Adidas Brand BTF.
зам чим цам сэтгара дахла хаасдаг дот зам маш их тосодава ха ю вэн кичэрэл нэг л битгэл яра нилэ на колабор сэт ёо Дажин билий үстэй Хамаган гэ чэм хүцэн сэт гара дахла хаасдаг дот зам маш их тосодава ха ю вэн кичэрэл нэг л битгэл яра нилэ на колабор сэтгэлээ сэргэтэ стандаг үчи бүрэ Тэгин нүсүвиг гаргахгүй үчин 12 цаг хэрэн доорт хамаагүй утаа дараа буутан дэлбэл ёо Сандарлгүй яваа. Найн. Битээ сандар. Яг эндээс орж байгаа ч муу юм уу гэхдээ оролт нь бол. Муу. За. Сүлдө бүр төсөлтэй хэсгээс хальт онд бид орж байгаа гэсэн. Шо. Хамгаан чэм хүрцэн гар дахаа хаарцдаг тоос зам юм шиг тосодав. You baby чирэл нэг л мэт яра нэлээ night color city-лээ сэргэтэ санаг үчи бүри бахат үхийн үсвэг гаргахгүй үчин 12 цаг тэрэн догт хамаагүй утаа банг утаа дэлбэл зман сурун утаа гоч гэндэртэйгээ хэсэг хэсэг цаа бахтэрэн болоогүй гэр онч болдог тух ирээ сэтгэх хүн болох ч хүн сарлаг зүсэн төрмөштэй бол залуу мэт чинэх зуга цэнгэл хөлн чинтэй ач бас ядуурах ирээ зүг хараач хэрэлч андар тусах нь ихэр татан болох бисэн үсэн дуусах O hamsi daha tek hiç yok kaç atasın yemin kadar uzun çıbayır Yav yav çıkara titi kar tkorun Yumun sıvı ben tuttu hitit ki uğrun tuttu Yav yav çıkara titi kar tkorun Batış bağa dürtüş düre de bala Yav yav çıkara titi kar tkorun Yumun sıvı ben tuttu hitit ki uğrun tuttu Yav yav çıkara titi kar tkorun Batış bağa dürtüş düre de bala Үс юм байлж байгаа. За чанд ер санагдаа. Аа. Дахиад утсан дээр яваа. Дахилтаа юу ч эхлээ бадга яваад тасалчих. Бадга яваад босч дараад нь дахилтаа тусна дахиад бичээ. Тэгвэл чиний яг тэр хоёр оролт дахилт бадга хоёр оролт дээр нэг амьсгалч нэг сонио. Аа харин тийм. Унаад байна шүү дээ. Тэгээ явчих за. За. Тэ. Амар сандраад юм байна. Чирэл нэг л мэт гэд яра нэлээд найт гэдэг бол ёой. За дахиад гацл. Хамгийн гол чинь хурцаан сэт гара дахын хаарцдаг дот бод замын машин тасаа даван. Ха ю вэ гэд чирэл нэг л мэт гэд яра нэлээд найт гала болно сэтгэлээ сэргэтэ санаг. Үчи бүри бат тинкин үсвэг гаргахгүй үчи 12 цаг тэдэн догт хамаагүй утаа баг Амьдтайгаа хитэ хитэ хөдөрсөн Бахтерэн болоогүй гэр онч болдог тух Ирээ сэтгэхэн болох ч ухан сэрлэг бол Зуусан төрмөштэй бол залуу мэт чинэх Зугаа цэнгэл хөлсөн чинэтэй ашт бас Ядуурлт ирээ дүгэн хараач Гэр чангар тусах нь Ихэр татан уулах бүсэн үсэн дуусасаач Ухан сэрэ дараа тэр тахиг чин Утхуг гэж ин ахаса Уйн ухан ол чи баялаа Хотлаа хэцүү Шотрох хэд Яна бэ ганц юм хоо. За тэгээд ганц. Сүүлийнх нь яг нэг мөрийг хитээд байна. За сүүлийнх. Нэг үе үгийн хаяад амьсгаа авчих тэр нэгнийх орно. Тэвэл босох юм шиг. Так. Хамаган гэ чэм хүрцэн сэт гара дахын хаарцдаг дот бод замын машин тасаа даван ха ю вэ гэ чирэл нэг л мэт яра нэлэт найт гала болно сэтгэлээ сэргэтэ санаг үчи бүри бат тинкин үсвэг гаргахгүй үчи 12 цаг тэрэн догт хамаагүй утаа баг утаа дэлбэл зман сэр утаа гоч гэндэртэйгээ хит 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 Сайн өстө давгүй явчихсан. Өнөө жилээ тэгээд дан чадаа.
Одоо ганц Сүүлийн хэсэг гэж байхгүй шүү дээ. Таслахгүй шүү дээ. Бадгийг бол таслахгүй явж байгаа байхгүй. Эхний гагаа авах юм аа. Ерөөдөө бас ийм байна л да. Ганц нэг үг бонд нь алдсан гэсэн тэгээ өргөслүүлээ явчих хэрэгтэй. Бити зогс. Тэгээд ингээд хэмжээг аваад шүү дээ өргөслүүлээ явчих зүгээр байгаа байхгүй. За ганц явчих юм. За. За. За энийг авъя. За за. Энэ бос. Дахилт байгаа тий одоо. Одоо дахилт. За дахилт тавьчих. Ухаан сэр дараа тэлтэх их ч удаг гэж алхаасан юм уу харж юу баярлаа. Йоо йоо чи кара тити кара тхо. Юу зүг батал тух хитэр хийх. Энэ дагуу дээ. Йоо йоо чи кара тити кара тхо. Бодож байгаа зүйл нь штэр алхаа. Йоо йоо чи кара тити кара тхо. Юу зүг батал тух хитэр хийх. Тэгэхээр бол ингэ сайн бэлдсэн байгаа байхгүй. Чи тахил бол ингэ сайн бэлдсэн байгаа байхгүй. Тэгэд чи бадгийн ерөөс нэг бэлтгэл байхгүй байхгүй. Бэлтгэл дээр ал ер нь бол бэлдээг олж үзээ тэгээд үг илүүдэд байгаа үз. Үг илүүдэд амсаг авч чадахгүй тэнгууд алдаад байгаа юм шүү. Тэ. Ямар ч зүйл дууслаа. Окей. За ямар ч зүйл дууслаа баярлалаа. Баярлалаа баяртай. Хам ганга чэм хүцэн цэ гара дахын хац тогтоол бол замын машин тоса даван ха ювэн гэж ирэл нэг л мэдгэд яран нэлэлт найт тала бомно сэтгэлээ сэргэтэл санаг үчин бүри болсод энэ хин нүсүвийг гаар гахгүй үчин арав хоёр цаг тэр нь донгт хамаагүй ута банг уултан дэлбэлсэн ман сурн утга жүрг амьдралтайгаа хитгэл сутас сутан бас дээрэн болонгүй гэр оч бодогдох ирээдүд ихэн болгож огт ухсан сулаагүй зузан дүрийг штэр бол залам бичээнийх зуга зингэл хөөсөн чиний таарч бас ядуурлт ирээдүг хараач гэр чандар тасахно ихэр татан уйлах бидсэн үрсийн дуу сонсооч ухаан сэр дараа тэл тахих ч юм уу тог гэж алхаасан мөн ухаан орч юу ч баярлаа ёо ёо чи кара тити кара тхо юм зүг бэн ту хитэрхи өрөв тэ ёо ёо чи кара тити кара тхо бодож байгаа зүйл нь штэр ала бала ёо ёо чи кара тити кара тхо юм зүг бэн ту хитэрхи өрөв тэ ёо ёо чи кара тити кара тхо бодож байгаа зүйл нь штэр ала бала хэмнэлт гарахыг хүсдэг үү?
Тэгвэл та нэг картаар олон брендинг дэлгүүрээс худалдан авалт хийхдээ 10% бонус ашиглаж хэмнэлт хийдэг боллоо. Үнэмлэх хэрэглээг үнэлж урамшуулна. BTF Loyalty Card. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Adidas Brand BTF. Бүгд мөнгө өргөлөөд байх зүтгэж байна би. Цугларсан зарим нь яг л сайжтай би. Бартаатаж миний сонгосон туулах ёстой зам би. Тэг би нарыг бодвол надад тууштай зүтгэх зам би. Цаг уусан зүйл намайг баярлуулах нь мэдээж. Backyard бих борцог надад дэдэн идэж. Акул би энэ цэлнэ, агшсан бүртгэлнэ. Хинэн яг яаж байгааг захийн бацаа чилнэ. Хуучин зүйлийг авчилцэхгүй түгэж ангилж байна. Оролдож үзүүлгүй чамаг зүгэж ангилж байна. Өрсөлдөгчд миний хажид гүгэж ажиллаж байна. Backyard тэмцээн нэг шүгэж ажиллаж байна. Тадас кисэр дайчгэн, чамаг хүсүл дайчгэн Алтан үйн рэп эмдрэл дүрин биэр байсан гэж Зорсон зорсон хондо, үгэ айнда цондо Эцэн үцэн ажгий хангар цоу биэ тондо Нашир, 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 нашир Намаг сонсоуд үз нашир, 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 нашир Намаг сонжоуд үз нашир, нашир Айлв кумон, нашир, нашир Айлв кумон, нашир, нашир Айлв хүрэдэр Намаг сонсоуд сонжоуд үз За чамд өрч яаж вэ? Е, болж байна. За яг ингэж л бэлдсэн. А зөв зөв. Ер нь бол чи энэ удаад бас бэлтгэж чинь дайжгүй байна. Тэгээд RAM одоо RAM ч нэг гоё шүү. Одоо гэтээ дахиад нэг шал. Болох уу? Яах вэ? Энэ болсон юм биш. Болно даа. Санийхаага ахиж уу? Сайн тий. А болно бол. Энэ болно болно. Чамд одоо ингэ болцсон. Чамд одоо хоёр удаагийн боломж бас байна. Гэтээ энэ ч төр сэвэлч. Тий тий. За. Үнэхээр бас үг сонсож тээ. Сайн байна. Нашир, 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 айлв кумон. Рэп хүч минь өргөлөөд байх зүтгэж байна би. Цугларсан залуусын зарим нь яг сайлхтай би. Бартаатаж миний сонгосон туулах ёстой зам би. Тэг би нарыг бодвол надад тууштай зүтгэх зам би. Цаг уусан зүйл намайг баярлуулах нь мэдээж. Backyard бих борцог надад дэдэн идэж. Агшсан зүйл цэлнэ, акул цөөрөө цэлнэ. Хинэн яг яаж байгааг захийн бацаа чилнэ. Хуурч чуулгийн зүйлээ түгэж ангилж байна. Оролдож үзүүлгүй металл зүгэж ажиллаж байна. Өрсөлдөгчд миний хажид гүгэж ажиллаж байна. Backyard тэмцээн нэг шүгэж ажиллаж Тадас үсгээр дайжгэнэж, чамаг үсвэл дайжгэнэж Алтан үйн рэп эмдрэл дүрин биэр байсан гэж Зорсон зорсон хондо, үгэ айнда цондо Эцэн үцэн амжилтэй хангар цоу биэ тондо Нашир, айлв нашир, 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 нашир Намаг сонсоуд үз, сонжоуд үз Нашир, нашир, айлв нашир, нашир Намаг сонсоуд үз, нашир, нашир Намаг сонжоуд үз, эй, come on За. Хоёр дахь нь авсан дээр юм байна те. Хоёр дахь нь давгүй явчихлаа шүү дээ. Алдаа мадаггүй. Аха. Окей. Хоёр дахь нь авал боломжтой сойлоо. Тий. За. Гоё байлаа. Наш, наш. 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 Наш, наш, наш. Наш. Это комон. Рэп хүч минь өргөлөөд байх зүтгэж байна би. Цугларсан залуусын зарим нь яг сайлхтай би. Бартаатаж миний сонгосон туулах ёстой зам би. Тэг би нарыг бодвол надад тууштай зүтгэх зам би. Цаг уусан зүйл намайг баярлуулах нь мэдээж. Backyard бих борцог надад дэдэн идэж. Агшсан зүйл цэлнэ, акул цөөрөн цэлнэ. Хинэн яг яаж байгааг захийн бацаа чилнэ. Хууч чуулгийн зүйлээ түгэж ангилж байна. Оролдож үзүүлгүй металл зүгэж ажиллаж байна. Өрсөлдөгчд миний хажид
хүүхэд сажилтж байна. Backyard-ын тэмцээн нэг шүүхэж ажилтж байна. Тас сэлгээр дайжгнаж, чамаг хүсэл дайжгнаж, алтан үеийн рэп амьдрал өөр юм биер байсан гэж зорсон зорлоо гондоо. Үгээ аянда зондоо, эцсийн үдсэн амжилтынхаа ар цобие тоондоо. Наашир. Алив наашир. Наашир. Наашир, наашир, наашир. Намаг сонсоод үз, сонжоод үз. Наашир, наашир. Алив наашир. Наашир. Намаг сонсоод үз, наашир, наашир. Намаг сонжоод үз. Эй, come on. Хэмнэлт гаргахыг хүсдэг үү? Тэгвэл та нэг картаар олон брендинг дэлгүүрээс худалдан авалт хийхдээ 10% бонус ашиглаж хэмнэлт хийдэг боллоо. Үнэмлэх хэрэглээг үнэлж урамшуулна. BTF Loyalty Card. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Adidas Brand BTF. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Adidas Brand BTF. Мөнгөний сэргээн түүнийг бодол сэрээн Гогний хүчийг нээдрээн үнцэнийг нээдээн Мөнгний араас түүдрээн түүний араас дээж мац Гогүй мэчин түүдхээн үсэн үчээс амзон Хүсэн болмүн гархад тэрэл бэгэн мэдрэнж Баян ялхийн бацанарэ тэрэл том хэдэрж Усаас оруж тайхийн нүгаа жүрийн болгож Бүхний гаргулж хүснээ хийж Шагзав гардаж дүн болныш гоо гадарж Хэсэн хүндээ эзэн байж Өөрөөгөө эзэн болж Хэнийш дор орохгүй Хэнийш дотроо болож Хэнийш дээрээ гарахгүй Түүний бүхө тэнцэш Би зүгөр бодр гэнг Мазар бакр баймар бай Мүхтой түрхтөө гарай Тартар түнхэр хамаагу Мүхтой түрхтөө түмүүсі би дадаж байсаагу Улдан басын түрхтөн гөт мүхар өзүхтэ бид Тит би доророгу Тит би хэндэн ёбагу Юбигин бодон Хапу гихи хата үстэ болса Өрин харар бүхний болсан Өрин зэрхэр бүхний кэн Йонгучи Боро түрсөр боро болсар Дайхин уган тачу хэтмиш Түүний гори химнэс хатсар Мондорин би хамгин ханган баксан Мог бэрэ бэк энэ дэхэн бацан Мог бэрэ бэ бэксэн дэр хамгин үтэ шэма Мог бэрэ бэ бодрод мэнэ хэнэ тацан Өрчэ ерэн Дэхэн нэг өрчэ ерэн За тэгээ Үнэн гэнг Гогний хүчийг нээдрээн, үнцэнийг нээдээр Мөнгний араас түүдрээн, түүний араас дээж мац Гогүй мэчин түүдхээн, үсэн үчөөс амзон Хүсэн голмүн гархад, тэрэл бэгэн мэдрэмж Баян айтын бацанарэ тэрэл том хэдэрж Усаас оруж тайхийн нүгаа жүрийн болгож Бүхний гаргуж хүснээ хийж, шагзав гардаж Тун батныч гоо гадарж, хэсэн бүгэндээ эзэн байж Өөрөөгөө эзэн болж, хэнийш дор орохгүй Хэнийш дотроо болож, хэнийш дээрээ гарахгүй Түүний төлөө тэнцэж, би зүгээр батар гэнг Motherfucker бэмэр бэ Мүхтөө түрхтөө түмүүс нафа түнхэр хамаагу Мүхтөө түрхтөө гаруудыг би дамаж байсаагу Улдан басын хүсэн гөтмөн гаруудыгтээ бид Сэдли доророгу, хэдли хэндэр ябаагу Юбигин гудум, хасу гихи хата үстэ болса Өрин гарар бүхний босхан өрин зэрхэр бүхний хин Йонгу чин, боро түрсөр боро болса Дэрхин уган хайчу сэдгиш түни гори хин Хатсар, мүхтөө Өмгчэн зүгээр байна да. Өмгч зүгээр байна уу. За. Тэхийн авч. Тэгээд баглаа авч болохгүй ихлэ дахилтын очоод тэгээд нөгөө ирнэ. Болно шүү дээ. Тэн дээр амьсгаар тогцоод байна. Чи ихлэ дахилтаар эхэлж байгаа юм уу? Тий. За. Түл дахилтын ихлэ даа. Тэгээд дараа нь бадгаа вэ. За окей. За. Хүү. За ерөнхийдөө бол гоё явж шүү. Yeah.
түүнийг сэргээн түүнийг бодол сэрээн Говний хүчийг нэдрээн үнцэнийг нэдэр Мөнгний араас түүдрээн түүний араас дэш мац Гүгүү мэчэ зүүтхээн үсэн үчээс амжуу Тэд одоо сэн жоу За Бадаг оо? Тэ, одоо бадаг За Түүнийг бодол сэрээн Говний хүчийг нэдрээн Үнцэнийг нэдэр Мөнгний араас түүдрээн Түүний араас дэш мац Гүгүү мэчэ зүүтхээн Үсэн үчээс амзуу Хүсэн гуд мэн гахар Тэрэлдийг мэдэмж Баян айлын бацанарын тэрэл том хэдэвж Усаас оруж тэрхийн нүгаа жүрийн болсаж Бүхний гаргуж хүсэн хийж Сасав гаргаж тунгаа бичгө гадаж Хэсэн үгэндээ эзэн байж Өрөөсөө эзэн болж Хэнийж тоод орохгүй Хэнийж дотроо болсаж Хэнийж дээрээ гарахгүй Түүний төлөө тэмцэж Зүгөр батар гэнг мастер сокер бэмэр бэ Мүгтөө түрхтөө түрмөө сахтад үнхээр хамаагүй Мүгтөө түрхтөө харуудыг би дадаж байсаагүй Удаан батны хүсэн гудмэн харуудыгтээ бэ Сидний дороорогүй, сидний хэмдээр яваагүй Нювийн гудон, хасуу гэхийн хаса үстээ болса Өрийн гараар бүхний босхон өрийн сэркар бүхний хэн Янгүчий буруу дүрсөр буруу батар дайхийн үган Хачуу зүтгэш түүнийг өрийн хэнэх хасан Мүг бэлэ Мөн бэвэл би хамгийн гандан бацаан Мөн бэвэл бүгсэн дор хамгийн үтэн шаман Мөн бэвэл болоод миний хэнэд гацаан За, энэ л юм байна. За, ерөнхийд давгүй явла. За, бэлтгэлч ер нь бол муу байна. Юу хэм бидээ самдарч байгаа л амьсгаан дээр ер нь алтлаа их. Тэгэл ер нь үгээ бичмич тэр амьсгаан дээр л ер нь хэч бас анхаарах хэвэл юм байна. Тэр нь сая бол амсхан дээр их алдлаа. Тэгээд авгүй байлгүй дээ. Өөртөө нэг ихтэй байгаа. Эй Мөнгөнийг сэргээн, түүнийг бодол сэрээн Говний хүчийг мэдрээн, үнцэнийг нэдэр Мөнгний араас түүдрээн, түүний араас дэш мац Гүгүү мэчэ зүүтхээн, үсэн үчээс амзуу Хүсэн гудмэн гахар, тэрэлдийг мэдрэмж Баян айлын бацанарын тэрэл том хэдэвж Усаас оруж тэрхийн нүгаа жүрийн болсаж Бүхний гаргуж хүсэн хийж Сальсав гаргаж тун батничко гадарж Хэлсэн үгэндээ эзэн байж, өрөөсөө эзэн болж Хэнийж тоор орохгүй, кинж дотроо болсаж Хэнийж дээрээ гарахгүй Түүний төлөө тэмцэж би зүгээр батар гэнг мастер сокер бэмэр бэ Мөхтөө түрхтөө хүмүүс надад үнхээр хамаагүй Мөхтөө түрхтөө гаруудыг би дагаж байсаагүй Удаан батны хүсэн гудмэн харуулжтэй би Тэдний дороорогүй, тэдний хэмдээр яваагүй Юувийн гудон, хасуу гэдгийг хаса үстэй болсо Өрийн гараар бүхний босхон өрийн сэркар бүхний хэн Янгүчий буруу дүрсөр буруу болсоор дайхийн үган Хачуу зүтгэш түүнийг өрийн хэмнэн хасан Мөн бэвэл би энэ дэлхийг бацаан Мөнг бэвэл би хамгийн ганган бацаан Мөнг бэвэл бүгсэн дор хамгийн үнтэй шаман Мөнг бэвэл бодрууд миний хэнэд гацаан Хэмнэлт гаргахыг хүсдэг үү? Тэгвэл та нэг картаар олон брендийн дэлгүүрээс худалдан авалт хийхдээ 10% бонус ашиглаж хэмнэлт хийдэг боллоо. Үнэмлэх хэрэглээг үнэлж урамшуулна. BTF Loyalty Card. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч. Adidas Brand. BTF. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Adidas Brand BTF Тэгэхээр дахиад хэлээ намайг бүгдийг гэдэг Ажил дүүрэл хичээ сургууль хэдэг бүгдийг гэдэг Үзэ цагаараа гэдэг Чөлөө цагаараа ажил Ондоо сомутгал хий оронзоо бүгдсэн оронцгүй Мэтэсэн мэтэйтэн гэсэн шайнаар би нагаа учин Хасаас мэн бахтайсан хатайсан бэдэр цажавч Хуцаадага хуцаагаруудын хуцаанус хуцаанай бүгдахтар Хуцаагаруудын хуцаанус хуцаанай бүгдахтар
Намаг бүгдийн гэдэг Ажил түрүүл хийчээ сургууд рэпэд бүгдийн хэдэг Үзээ цагаараа рэпэг Чүлдөө цагаараа нэжил Одоо цон бутгол хий оронтон бүгэсэн оронцгүй зайчил Матайсан макайсан гаспай шайнар бий нахгауд хин Хардас мэн дахтайсан хаттайсан бэдэг цалхавчуд жин Хуцаадага хут байгарудын хуцаанас хуцаанаа бүгд Утаахта бүг байгарагдаа бүгд айда тудаг үшгэнэхэн ахтар бүгд үсвэр Гэгдан шиг ухсуусуу Хипопыг бяч нь чатахгүй байж Бүрсу тачилин задан дарий зохдыг ухсуу Мин хипопа дэрсэл юни дохтэжэ Бүрхүн үстэг тэгтэн тэгтэн жуан жуэр бүгдэй бахтан бишэ Бүрмэр зүрсчин мэстэ бүгдэг бай дохчин Дагид гэр бүгдэй бол чотар гар бүг хаца хохчин Даур хинэс даур хэбэ даур дүнэг дарагу Эрсэдэг бүгдэй тахилчин жуэр хамхэрху Өтөгийгээ таун жүлгий Артүсін бөнің жүлгий Оқтүсін бәк болтық болтың дүйтгээ хүлгий Жүлгийгээ хамдийн болтың жүлгий Мені жасар сүлгий Бір үлзін жамыр болтың жоқтың Осан болтан сүлсін дээр Бүйтсін оғын жүлгий Рэгий болтық байгаржын Хамагу им бүйтін дээржын Нахмин гэндүй жоқшырғғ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 ғ
Дахил та одоо. Дахил байхгүй. Ангиа болоо юм уу? Багтай гадсчихгүй. Дахилгүй жаа. Дахилгүй юм чинь тий. Чисэн хэдэн баар явсан бэ? 22. 22 явсан аа. За нэг тасалчих. Таслах хүртлээ яг гоё явчихаа заа. За. Би хөтөө бас. Таслахна. Ингээд засна. Ханта. Амсагаас бодцоогүйс шүүд нь бол яг сайн билдсэн юм тийм. Тэгэхээр дахиад хэлий номер бүгдийг идэг Ажил түрүүл хичээ сургууль рэпээ бүгдийн хидэг Зүлдүү цагаараар Тэгэхээр дахиад хэлий номер бүгдийг идэг Ажил түрүүл хичээ сургууль рэпээ бүгдийн хидэг Үзэд цагаараа рэпэг Зүлдүү цагаараа ажил Одоо цом утгал хий оронтой бүгсэн орон цүз ажил Бастайсан маг тайсан гасаж лайнар би нокаут хий Хасас мэн дахтайсан хаштайсан бүгдэр цалахт үл чин Хуцаадага хуцаадага би хуцаадага хуцаанаа бүгдаасо Ингээд За цаашаа За Я тут Эй, я
Ямар асуудал байна? Ганц өвнүүд бол алдаад байна. Амьсгал чи өрхөх болохоор алдаад байна, тийм. Сүүл их дээр нь шүү дээ, тийм. Түгээсээ ахад нэг явчаа. Хамгийн сүүлийн дүрмөрөө. Угүй тасалдаг. Тасалдаг хоёр дахь тас. Тасалдаас хойш. Тийм. За. Zagat. Бала. За одоо болно да. Яа баярлаа. За. Сая бол цансанд хүртэл явсангүй маш муу байлаа. Тэгээ яг хан орхотол өөрт ихтгэл муутай байсан болохоос тэр юм өгөхгүй явчихсан. Сансдык бол маш муу байлаа. Тэгээд юу нэг зүйл төр алдчихлаа, маш том алдаа гаргачихлаа. Юу гэхээр нэгдүгээр шатнд болохоор амьдэр дуусан. Энд дээр болохоор үгүй бичгтэй яг нөгөө амьсгаа тооцол бичсэн. Амьдэр болохоор хоёрдугаар шатнд студ гэхээр би студд юм чин тасалж болондо гэж бодоод үгүй амир шахаа шахаа очиж байгаа хгүй юу. Юусе амьсгаа өрхөхөд тасалчнаа гэсэн бодлоор бичсэн чинь тасалж болохгүй байсан юм байна. Тэгээд гуйсараагаад явчихсан. Тэгтээ тассан л да. Тэгтээ явчихсан. Гүр өөрх хэмжээнд хүртэл яг бодсон доо л хүртэл туулж чадсан гоо. Тэгээд сэтгэлээрээс та амир унтсан байж гинэ. Ер нь бол өөр хэлэх юм болго та. Тэгэхээр дахиад хийхийн намаг бүнтий гэдэг ажил төрөл хийчээ сургууль рэп гэд бүгдийг хийдэг үнс цагаараа рэпик чөлөө цагаараа ажил одоо цом мутгал хий оронто бүгсэн оронцгүй зайчил мак байсан мак тайсан гац пачлайнер би нокаут хийн артас минь далтаасан халтайсан бид залах зүг чинь хуцаадаа хутлаагаруудын хугацаанд хуцаангаа бүгд алтаа оруулаа хатдуу дагарлаа бүгд айдд зонгод хөлг нэг гац ор босоо гих ноцгүй гоцсон хип хоп би бяц нуу чадахгүй байж буруу зүг ажилын цаг нэрэг дотгүй гоцох гэж биш хип хоп бот их чөлөөний топ жишээ дургуумс дуртай дуртай тавьж байгаам зүгээр төгтөд огтон бишээ дүрмэг зүрчин эсрэг уурлаар зогчин дахид хэрэггүй би бос утрагаар бутхасан хоч таавар хийнес жаахгүй би заавар зүүнийг дагахгүй таавар сэтгэл хүндэлтэй хийх чинь зүгээр хамсахгүй репикигээ даун жилиг арбутсан байна энэ жилиг огтосон зах бодох болсон гэдгээ хэлий чин жилиг хамгийн том билэг чин миний тасарсан хил зэрүүлдэл чамд боломж олтон одоо бол завсарсан дээ хичнээн олон жил чирэдэг оролдож байгаа чин хамаагүй энэ битэн дээр чи насыг ингэж огшохгүй намаа карасан жарас мэдага дүрэсэн жарасан авиртэй бүгдийг хэмнэл хэлдэ зогсохгүй нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Адидас брэнд BTS нэвтрүүлгийн шүүх рэпер Дисан Backyard Labs-ийн рэпер Чаку Backyard Labs-ийн рэпер Ратабас За ингээд Backyard тэмцээний 2 дугаар үеийн шалгаруулалт өнөөдөр Clip Records-оос болж өндөрлөө. Тэгэд ер нь бол өнөөдрийн оролцож байгаа хүүхдүүд яаж шилдэг 1-р шатнаас шалгасан 33 хүүхдийн хувьд бол ер нь бол за өмнөх шатнаасаа жоохон муу орж ирээд сайжирсан ч хүү одоо залуучууд байна. Тэгэд өмнөх шатндаа жоо тааруу явж хагаад бас энэ удаад бүр тааруу болсон нөхдүүд ч бас жоохон байна. Тэгэл янз бүрийн л ер нь бол одоо залуучууд
бас бүсгүүчүүдийн тэмцээнд орлоо. Тэгэд яг ерөнхий нэг яг залуучуудын хандлага бол тэгэд ер нь бас сайн байна. Одоо яг иймэрхүү нэвтрүүлэг бас болох цаг нь бас болсон байж. Шалгуулалтын үед шүүгчдийн дүн болон интернетийн хандлагыг бас харна. Тэгэд оролцсон хүмүүсийн хувьд зарим хүмүүс анхудаага студид дуугаа бишүүлж үзэж байна. Тийм болохоор бас одоо төтгөлтэй юм гарсан. Зарим нь болохоор туршлагатай хүмүүс ч байна. Тэгээ ямар ч үсэн шүүлтийг бол бас яг шууд одоо шилдэг хорын хүмүүс үлдэх хэвээр. Тэгэд бас хэцүү шүүлтээ өгдөж байна. Тэг нэлээ нарийн шүүлтээр л орж ин шилдэг хорын хүмүүс авахулж таарсан. Студийн зүгээс андарч харахад бэлтгэл хийсэл ер нь бол яг юу л сайн байна л та. Ер нь бол авьяаслыг харагдаж байна. Шинэ бид нэр хугацааг маш богноор өгсөн аяа өгөөд 4-5 хоногийн дотор хүүхдүүд мань өөрсдөө дуугаа бэлдсэн. Гисэн гэхэд богино хугацаанд гэхэд маш сайн орж ирцгээс ер нь бол баг ихэнх нь. Аа тэгээд яг хөө зүгээр студид орж үзээгүй студийн туршлага дуу бичлэгийн бичүүлэх туршлага дутж байгаа юмнууд бол харагдчихсан. Жишээ нь одоо амьсгаагаа хуваарлах тал дээр үгээ зоохтой амьсгаагаа хуваарлах тал дээр ч гэдэм юм яг мэрэгжлийн төвшөнд яг дуу бичлэгийн студид чанар шаардахтахаар хоолойг авахд жоохон хүндрэлтэй байлаа. А гэхдээ яг хөө зүгээр ерөнхийдөө бол хангалттай сайн байна уу хүүхдүүд маань. Ямар ч зөв 2 дугаар шатанд оролцож ирсэн хүүхдүүд бас баярлалаа. Тэгээд дараагийн 3 дугаар шатанд нь амжилт хүсье. Бэкер тэмцээний ерөнхий ивент гэж Adidas компани. Тэгээд одоо 2 дугаар шатны шалралтыг дэмжиж Clef Records ажиллалаа. Ээ Бэкер. Mr. D Backyard ажилж байна багуулж Ергелливийн тоглоом амдрал дээр тохон Үнээс өөр түрмиг Backyard зохон Зармин залбирж байхад бид нар хажууд ажиглаж байна Зармин залбирж байхад бид нар инжа ажиллаж байна Жичиг сачиг үзэн ядал бидэн тэрэггүй Тэрмэр хүцүүд цагаан хэцэж дэрми үүрэхгүй Backyard From house to business Backyard From house to business За би нэг сайн нэг бол шарман зурган такт Хэний хүү юн гэж ярин I don't give a fuck Хол явахгүй гэлүүтэй бэлгүүтэй нэг тэрсэ Харин чи газартыг мэсэн Ажлах хэрэгтэй зайлах хэрэггүй Ямар ч мүлхаа гаргаад дохт нэмэргүй Хүлхийн бутлан хий дачихгүй бол мэл Ганцал дүрэн мэн би чадахгүй бол зэл Хийх хэрэгтэй эсвэл баяртай Аралит чи уух бас молох дуртай Хийсэн бол хийстэрэ шага хурт мэдү Аралитсан backyard this is how we do From house to business Make room From house to business Get room House this witness